Сайн байцгаана уу, залуучуудаа. Өнөөдөр маш гоё өдөр эхэлж байна. Би сая имэйлээ шалгаад ажлаа хийж байсан чинь бид нар цамцаа хийлгэж байгаа үйлдвэр минь надтай холбоо бариад та нарын зөвшөөрөл хэрэгтэй байна. Хамгийн эхний хэдэн подволк цамцнууд нь хэвлэлтэнд орох гэж байна гээд холбоо бариад, тэгээд би одоо гэрээсээ гараад тийшээ явах гээд байж гин. Даанч Тэмүүжин өнөөдөр ажилтай, Нараа цэцэрлэгтээ явцсан. Тэгээд тэр хоёртой хамтдаа цуг гадаа юм ирч сая. Hi. Oh, hello. I thought I heard something. Oh, yeah, I was just scanning these real quick. There you go. Got All it? right, cool. Thank you. Have a nice day. Oh. Захиа ирчлээ. Бид нар тэгээ Christmas-ийнхаа шинэ жилийнхаа уур амьсгалд орцсон байна. Одоо 12 сар маш гоё гоё юм болох гээд бид нар сая сүүлийн хэдэн сар ажилласан, төлөвлөсөн юмнууд нь бүгдээр одоо ингээд бий болох гээд бэлэн болоод байж байгаа гэдэгтээ бол аймар сэтгэл өндөр догдлоод байж байна. За, тэгээ бүгдээр одоо цугтаа хамтдаа явъя. Сая би бүр сэтгэл догдлоод шууданд юм ирснээ ч мартсан. Тэрийг ингээл сонгоолгосон чинь Jergens гээд нөгөө гоё биений тос мос хийдэг компаниас надад ийм тос ирсэн бэ. Манай шинэ Nourishing Honey Softens for Beautifully Smooth Skin гэдэг бүтээгдэхүүнүүдээ явуулсан байна. Хэрэглээд үзээч гээд биений тос. Тэгээд бид нар та нарынхаа захиалга болгонд ийм Mongolian Family-гийн стикер гаргасан байгаа. Тэр нь ирчиж би сая нэгийг аваад нэг газар наацсан компьютер дээрээ. Одоо дахиад нэгийг хаана наах вэ? Yay! Анхныхаа стикерийг авсан болохоор хаана наахаа мэдэхгүй. За, утасныхаа ард наач. Yay! Манай лого ийм болж байгаа. Ийм логог маш олон өөр хэмжээгээр өнгөөр хийж байгаа. Гэхдээ энэ бол яг манай лого. Cool. Ямар гоё. За, одоо яг үнэнгээсээ гаръя. Нөгөө газрынхаа гадаа нь ирчлээ. Одоо явж ороод үзье. Манай лого ийм байгаа. Гэхдээ харин одоо өнгөө яаж тааруулах вэ? Улаан шар цэнхэр гэж хийх үү? Улаан цэнхэр шар хийх үү? Эсвэл шар цэнхэр улаан гэж хийх үү гэдгээ шийдэж чадахгүй одоо хүлээгээд байж байна. Yeah, I mean, just thinking of what you guys have Энэ яг ordered in бидний the past, подволк биш ч and I can гэсэн do all your guys' зүгээр нэг цагаан подволкон дээр тавьсан байгаа. Яг бидний худалдаж авч байгаа подволк биш. Stuff. Тэгээд I mean, ийм 'cause, урт ханцтай ногоон цамц байгаа цагаанаар бичсэн. Энэ бол надад маш их таалагдж байна. Ёстой гоё. That one Материал нь ч is a гоё. little more, За, ийм гурван сонголт байна. Аль нь хамгийн аятайхан харагдаж байна? Энэ нь аятайхан юм шиг байна. Yeah. Alright. Smile, guys. <laughs> Цамцаа харах гээд үйлдвэр нь энэ байна. За, манай хувцснууд одоо ингээд бэлэн болох гээд байж байна. Эднэр бидний лого, брендийг дээр нь тавина. Бүгдийг тавьсныхаа дараа тэгээд хүрч ирж буцаж авна. Манай нэг ногоон цамц энд байж байна. This is so cool. Ямар гоё юм бэ? Ийм гоё том газар бидний нэр Mongolian family ингээд гоё цамцан дээр будагдаад явах ёстой гоё юм байна. Бүр сэтгэл хөдөлчлөө. Ёстой гоё юм байна. Тэгээд та нартай удахгүй энэ цамцнуудаа хүргэх болно. За, одоо би Нарагаа сургуулиас нь аваад Нара dance class-тай. Тэгээд бушуухан гэртээ очихгүй бол цаг өнгөрлөө. What other animals are there? We do bunny hops. Oh, bunny hops are cute. And hoppers. I like it. Yeah, good. But do you do sideways ones? Then you do it. All right, are you ready? Run and jump! Run, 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 run! Jump! Yay! Are you ready? Нара бид хоёр сая dance class-аас ирчээд намрынхаа гэрийн чимэглэнүүдээ далд хийгээд тэгээд Christmas шинэ жилийнхаа уур амьсгалд ороод сууж байна. Hi. Сайн уу? Ийм адилхан унтлахны хувцснууд аваад сая. Mommy, look at this. Харин тийм. Гоё. Одоо эмээ өвөөтэйгөө FaceTime-аар ярьж байгаа. Сайн уу? <laughs> За, хоёулаа эмээдээ гоё юмнуудаа харуулъя нараа. Авсан юмнуудаа харуулъя. За, энэ нөгөө тэр жижигхэн ёлкныхаа дээр нь тавьсан байсан нэг нь. Энэ ямар вэ? Зүгээр юм байна. За, чи минийхээ очиж тэнд тавиад бай за. Тийшээ тавиад бай. Хоёулаа гоё хайрцан дотор хийх юм уу? Тэгээ ээж нь хайрцаг аваад ирье за. Имэ. Аа, эмээдээ харуулж байгаа юм уу? Имэ. Аа, тийм ээ харах. Имэ. Аа, эмээ харч ямар гоё юм бэ? Энэ одоо буга гэх үү? Тэ. Имэ. <laughs> За, буцаагаад тавьчих юм. За, эмээдээ бугаа харуулаарай. За, тэгээд нөгөө нэг жил болгон Сантагийнхаа зургийг юун дээрээ ёлкон дээрээ тавьдаг штэ. Аа. Энэ жилийн цагаан 2017 он гэсэн ийм юмыг авсан. Энэ суу. Эмээдээ харуулъя. Who is that? What is it? Who is that? Mommy find it. Mommy find it. It's Olaf. Эмээдээ харуулчих. My Olaf. Эмээ хараарай. Аа. Oh. My Olaf. Биш дээ. Mommy find it. Yeah. Ээж нь харуулъя. And open it. No. Бэжи одоо open болохгүй. Эмээдээ эхлээ харуулаад. За, ээж нь камерт нь харуулъя. No. Up I. In my present place. Аа, миний present. It's Olaf. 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 Тэгээд ийм. Нарагийн N үсэг юм уу? Нара зориулаад N үсэг. N үсэг. Ийм айгүй simple гэхдээ айгүй аятайхан юм шиг санагдаа. Where go? Тэгээд би нэг ийм цагаан өнгөтэй юмнууд авах хэрэгтэй байгаа. Одоо бусад нь одоо бараг болцсон. Гэхдээ энэ айгүй аятайхан санагдаад. Энэ араа. Тийм ээ, наа чи хөөрхөн юм биш. Тэгээ энэ дээр бүр Olaf. 2010 Olaf. Olaf 2017 гэж бичсэн. The mine. The mine. The mine. Oh no. Яасан миний охин? My Olaf. Ээжтэйгээ бас та нартай хамт. Mama, my Olaf ready. За, битгий гიშгэрээ. За, би жанто. Энэ араа. Оо, наа чи өстө хөөрхөн юм биш. За, ээжийн камерт нь харуулаад байгаа. Тэгэхээр чи яв за. Ийм байгаа. Модтой, янзахтай ийм гоё цагаан тоглоом. Им. Тий. Тэгээд ийм хоёр мөсөн ширхэгүүд. Аа. Манай ёлкны мод энэ жил гоё цастай, мөстэй, цагаан тийм мод хийж байгаа. Түвэй, вэй, вэй. Аа? Түвэй. Түвэй? Түвэй. Түвэй гэж юу юм? <laughs> За болъё. За өчөө ээж нь яагаа вэ тэгэхээр Нара? Энэ юу вэ? Super. А? Super. Snow bear? Yeah. Yeah, polar bear. Super. This is my prize. Your prize? Yes, my prize. Мм чи ямар лаг юм. За, ээж нь харуулчих л да эмээд нь Нара. My prize. За. I'm going to show to the camera, Nara. <laughs> Та нарт харуулахгүй. Нара харах гээд. What? Энэ хоёр ямар байна ээж? Би харин эргэлзэж эргэлзэж байгаа тэгээд. And B B B B. Тэгээд ийм хоёр бас байна. А наад чинь бол болж байна. Энэ юмнуудыг бүгдээрэнгийг нь Америкийн Target гэдэг дэлгүүрээс авсан байгаа. Цагаан тоглоом ерөөсөө олдохгүй. Тэгээд ийм мөсөн ширхэгнүүд ээжээ. My. Камерт харуулчих нь яг мөсөн ширхэгнүүд. Аа тийм. Хөлжсөн мөс шиг гоё ёолкон дээр тавих юм тий. Бидний хэрэглэдэг байсан ёолкны тоглоомнууд нь бүгдээрээ бүр аймар хуучраад эсвэл аймар хямдхан дээр авч байсан юмнууд болохоор жоохон солих цаг болцсон. Тэгээ бас ихэнх юмнууд нь жоохон өөр өнгөтэй болохоор шинэ цайвар цагаан өнгөтэй юм авмаар санагдаа. Тэгээд сүүлд ийм байгаа ээж. Ийм цастай нөгөө Аа наад чи аймар гоё юм байна. Аавынх нь унтлагын хугацаа байна. I'm funny there. Ээж тавиад ир. I'm funny there on the bacon. I find my back. I find that bacon. За ээж тавиад ир харуул ил дээ хоёлаа. Бид нар ёолко энэ жил энд тавих гээд ингээд бэлдчихсэн байгаа. Энэ аавынх нь хувцсыг хараа. Аав надад ажлаасаа хүрч ирээд энийг өмсүүлье дээ тий. Аавдаа. За өнөөдөр нэг иймэрхүү завгүй гоё өдөр байлаа. Оо, нэр энийг харуулаагүй юм биш нэрээ. Энэ гэрэлтдэг од ээжээ. Ёолкны дээр тавьдаг. No, me, no, me. I go on the bed. Нөгөөдөхөөс нь илүү гоё юм уу ээжээ? On the bed. I go on the bed. Ээжээ. I go on the bed. Тийм миний охин орон дээр гарна. Модны хариу дээр тавьдаг уу миний хөө? Тийм ээжтэй гоё гэрэлтдэг юм байлаа. I go to on the bed. Энэ нь илүү гоё юм аа. On the bed. Нөгөө авцсан байснаас илүү гоё юм аа. За тэгвэл нөгөөдхөө буцаад чи да. Алийг буцаая гэж. Өчигдөр би нэг өөр дэлгүүрээс иймийг авсан байхгүй юу? Уул нь хоёулаа л гоё л юм. In a place. In a my place. My place. Аль нь илүү гоё харагдаж? Энэ нь гэрэлтэнэ ээжээ. I find this one. I За. find this one. <gasps> Нара! Ээж нь чамд хэлсэн штэ. Чи Олафын гарын хугалаа хийсэн байж та хаана вэ? Та аваа шидсэн байх юм чи. Right there. Nara, I told you you can't play with Olaf. Olaf-ын хурууг хуг. Хугарацки. Nara, don't play with Olaf anymore. Olaf needs a Band-Aid. Go get a Band-Aid for Olaf. Go. It's okay. Just go get a Band-Aid for him. We're going to fix him. He has a big ouchie. We have to put a Band-Aid on him. It's okay, baby. It's okay. Миний охиныг айлгацсан биш. Хоёулаа Olaf-ийн гарын Band-Aid-ээр наагаад тавьчих уу. Mommy bed is on the floor. За чи очоод. First aid kit аваа тэр. Doctor kit аваа, хоёулаа band-aid, Olaf band-aid хийж өгье за. No, my band-aid, my band-aid. Ээж нь band-aid авах юм уу? Yeah. За. Миний охин битгий өө. За нааш. Болгоомжтой байхгүй бол чи тоглоомоо ёё болгоод байна штэ. За. Хоёулаа baby band-aid. Аа, энэ араа Olaf зориулсан baby band-aid шүү дээ. Аа, гэхдээ энэ хэтэрхий жижиг юм болов уу? Хоёулаа Olaf baby band-aid олъё за. Энэ болох уу? Энэ baby band-aid хийж өгөө Olaf. No. Yeah, he needs a baby band-aid now. No. Oh, this one. Энийг хийх үү? Yeah. За. За, ээж нь Olaf band-aid наагаад өгье за. За, чи аваад өг ээждээ. Хоёулаа Olaf-гаа эмчлээд доктор Нора хүрч ирж эмчлэхгүй бол Olaf ингээ гар нь хугарсан биш нь ёхоо. Ёо авчи болцсон биш дээ Olaf. За, ээждээ band-aid өгөөрэй. Чи дахиж битгий Olaf-ыг ёо болгоорой за. Okay. За, энэ араа. No. За, Olaf нэг иймэрхүү шинжтэй боллоо. Magic bedding too. Magic bedding too. Бэртсэн Olaf-тай хоёулаа влогоо дуусгах юм шир. Хоёулаа bye гэж хэлье л да. Bye. За. Манай бичлэгийг үзсэнд баярлалаа. Хайртай шүү гэрээ. Миний хүн гомдсон юм уу? Yeah. За. За. Oh, bye. Оо, бас эмээгээ bye гэх юм уу те? Yeah. За. За, окей. Манай бичлэгийг үзсэнд баярлалаа. Тэгээд дараагийн влогон дээр уулзъя. Bye. Олаф хугарсан гараараа та нар руу bye гэж байна.